Шинлан и Минди Хургей, Тивит Латвицин, Рами Дельсин, Хутлбор, Нигдор Студес Тапхун Турчен, Видео Альберн, Бит Берн, Тивит Патладжас, Нудри Мидельсин, Хутлбор. Орон сууцны газрыг орсон шуугчид хуваан эзэмшдэг болно. Нийслэлчүүд 2030 он гэхэд 100 арын сая мод тарьсан байх зорилт тавьсан байна. Хөгжлийн банкны шалгалтыг олон нийтийн хяналттай явуулахыг хүслээ. Өдрийн 13 цагаас 17 цагийн хооронд хүүхдэд салхилуулахад хамгийн тохиромжтой байна. Улсын их хурлын Монгол Ардын намын бүлэг өнөөдөр хурлдаж үндсэн хоёр асуудлыг хэлэлцлээ. Улсын их хурлын гишүүн Инхвайер булган туяа нарын санаачилж өргөн барьсан газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцэж дэмжсэн бол мөн эдийн засгийн сүргэн нөлөөллийг богино хугацаанд даван туулахад улсын их хурлаас тодорхой санаачлал гаргаж шийдвэрлэх шаардлагатай гэж үзлээ. Намын бүлгийн хурлаар Улсын хурлын гишүүн Инхвайер Батамхлан булган туяа сарын чимэг чимбүрэн нар газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах үндсэн гурван зүйлтэй хуулийн төслийг боловсруулж өнгөрсөн 10 дугаар сард улсын хурлын дараа өргөн барьсан байдаг юм а. Харин энэ удаад Монгол Ардын намын бүлэг төслийг дэмжиж хаврын чуулганаар хилцүүлэхэр боллоо. Хуульд оруулж буй үндсэн гурван зөвлөлт бий. Нэгдүгээрт нийтийн зориултаа дундын өмчийн эрхийн зөвлөлтийг тусгасан. За тодруулж хэлбэл газрын тухай хуулиар өөрийн орны онцлогт тохируулсан нийтийн зориултаа орон сууцны газрын эрхийг сууц өмчлөгчдөд олох талаар зохицуулсан байна. Инженер газар ашиглах хэрэгтэй этгээд орон сууц барих эрхийг хязгаарлаж, барилах байгууламж барих эрхийг газрын тухай хуулиар шийдвэрлэх юм а. Өчигдөө орон сууцны оршин суугчид байрныхаа газрыг дундаа эзэмших боломж бүрдэнэ гэж харж байна. За энэ хуулийн өөрчлөлтийн гол агуулга бол нийтийн орон сууцнд амьдарч өмчилсэн иргэдэд нь орон сууцныхын доорх болон орчны газрыг хувь нэгдүүлж хязгаартаагаар эзэмшүүлэх нэгдүгээрт үзэл санаатай. За хоёрдугаарт төрийн байгууллагууд эзэмшиж байгаа газрынхаа зориултыг тухайн байгууллагуудын дарга нар нь одоо зориултын өөрчлөлт зардаг. Орон сууц барьж байгаа нэрээр зардаг. Энэ газрын маф одоо гэж ярьж байгаа. Энэ газрын наймыг бол тасн зогсоохоо чиглэгдсэн өөрчлөлт байгаа. Тухайн төрийн байгууллагын дарга нар өөрөө эзэмшиж байгаа газрын зориултыг өөрчлөх эрхийг шууд хязгаарлах гэж байгаа. Сууд хэлэхэд газрын намайг болиулах гэж байгаа. Тийм учраас энэ өөрчлөлтийг бол Монгол Ардын намын бүлэг дэмжсэн баг. За гуравдугаар энэ дуусаагүй барилга дээр үйл хөдлөх хөрөнгийн гэрчлэгээ гаргаж бусдад барьцаалах улмаар тухайн орон сууцны захиалга өгч орон сууцныхаа ордер ийг авах гэж байгаа нэргэдэг хохироодыг явдлыг дасан зогсоохоо чи гэсэн ийм гурван өөрчлөлтийг бол Монгол Ардын намын бүлэг хилцээ гэдэг асуудлыг бол дэмжсэн. Мадгүй төш 50 жилийн дараа элэгдэл хорогдолд ороход эсвэл эвдэрч гэмтэхэд бид нар энэ газартай холбоотой ямарч зохицуулт байхгүй. Иргэн та агаар дээр байгаа нэг байрал эзэмшиж байгаа. А хүс юм бол баг нөгөө барьсан компани дээр нь эсвэл нэг хувь хүн дээр одоо юу н байгаад газар нь байгаад хүс юм бол төш 50 жилийн дараа тэр хүн ахаа тэр газар дээр дахиад өөр байр бариад ингээд өөр хүмүүс зараад явах нэгдүгээр нөхцөл баталцаанд бэртчихэд байгаа. А дэрэс нэмэнт иргэд бид нар өөрснөө тэр байрыг ингээд авцсан байж хат. Сайн сүхтүүн бол арай гайгүй. Муу сүхтүүн бол өшөө дэрэс нэмэнт тэр хэсэг газраас нь одоо энэ тэндээс нь хүүхдийн тоглоомын газраас нь байдг юм уу? Гаражнаас нь аваа цааш нь зараад өгдөг. Гэтэл бид нар ч өвгөн тэр хавийнх нь хүүхдийн тоглоомтой нь гаражтай дэд бүтцтэй нь бүх юмтай нь худалдаж авсан гэж ойлгоод байгаа шүү дээ. Ялангуяа манай баян зүрх дүүрэг бол хамгийн их газрын маргаантай байдаг. А дүүрэг за дэрэс нэмэнт баригдсан зарим нэг байрнууд нь бол эхнээсээ маш их хуучирсан. Тэгээ ингээд нэмэлт одоо нэмээд дахин төлөвлөлтөнд оруулах гэхэд хүртэл аль хэдийн газрын маргаантай учраас дахин төлөвлөлтөнд орох боломжгүй болчиход байгаа. Энэ утгаараа бид нэр оруулж гисэн. За энэ үндэр орсон бас нэг зохицуултуудыг бол ялангуяа аж ахуй нэгж дээ зүгээс бол бас нэлээ одоо эсэргүүцсэн. За үнийг одоо улсын хурлын мэдээж энэ бол бүрийн эрхийн асуудал баригдаж байгаа байраа тэгээ төслөө барьцан тавиад өнөөдөр одоо юу гэдэг санхүүжилт босгодог манай банкн дээрээс. За гэтэл нөгөө талаас нийт талаас ийшээ хараад надад орон сууцаа зарчдаг.
одоо эхний урьдчилан мөнгөний аваад гэдэг юм уу. За үлдснийг нь эсвэл зарим бараг 100% төлөх юм бол арай хямдхан байна гэж авчиж байгаа шүү дээ. А гэтэл нөгөө төслөө тэр чигээрээ барьцаан тавьчихдаг. Нөгөө төсөл нь явахгүй бол ахаад нөгөө юу ч орон сууц маань тэр чигээрээ банкны барьцаанд очихдаг. Өөрөлдвөл нэг бараг өмчийг хоёр газар ингээд зэрэг зарцсан юм шиг юм нөхцөл байдал үүсээд үнтэй холбоотойгоор одоо шүүхийн маргаан бол маш их байдаг. Энүүнийг бас хуульд тодорхой хэмжээний хязгаарлалт оруулж өгсдөө гэд өргөн барьсан. Хоёрдугаарт газар эзэмших эрхийн гэрчилгээ нь хуулиар олгогдсон нийтийн зориулалтын орон сууцны төвсгөр болон орчны газрыг дундаа хамтран эзэмших нь сууц өмчлөгчдийн дундын өмчийн эрхээс ялгаатай болохыг хүлэн зөвшөөрч газар эзэмших эрхийг нийтийн зориулалтын орон сууцны төвсгөр болон орчны газартаа давхардуул олох боломжийг хязгаарлахаар оруулжээ. Одоо газартаа холбоотой ер нь үл энэ одоо яг л ярьж байгаа шүү дээ. Ингээд банкны барьцаанд тавих гэхээр миний орон сууцыг бараг нэг орон байр ингээм амбар шиг гээд тэгсэн мөртлөө татвар дээр очихор бараг орд хар шиг гээд ингээ үнлээд байна гээд. Тэгэн хөрөнгөний үнэлгээний өнөөдрийг болтол үнэглэхэд банкуд барьцаан дээр чөлөөл хэрхэн яаж үнэлэх вэ гэдэг дээр аргачлалыг тухайн банк өөрөө л мэдээж тогтоож банкнаас банкны хооронд өөр байж байгаа. За үүнийг одоо хөрөнгөний үнэлгээний шинэ хуулийн төсөл дээр бол банк Монгол банк тэгэд санхүү төсвийн асуудал эрхэлсэн төв байгуулга уу сангийн хамтран энэ аргачлалыг тогтооход энэ аргачлалаар банкуд одоо хүний хөрөнгийг үнэлдэг энэ жишг рүү орно гэсэн. За энэ ерөнхийдөө бол Монгол улсад Улаанбаатар хотод одоо дахин төлөвлөлт явж байгаа дараа хамгийн том асуудал бас яг энэ болчиход байна. Жишээлбэл 8 айлын газрыг чөлөөлж байгаа байшин барина гэхэд сүүлийн 2 айл нь одоо өөрсдийнхөө үл хөдлөхийг бол 2 жишээлбэл давхар байшин гад 800 сая төгрөгөөр үнэлж байгаа газрууд. Манай Баянзүрх төрөл байна. Тэгээ тэрнээсээ болоод хүмүүс иргэд өнөөдөр сургууль цэцэрлэг барьаач гэж байна. Бараг сургууль цэцэрлэг барихаас өндөр үнээр газар чөлөөлтийн ажил нь явагддаг. Ер нь газар чөлөөлт дээр нийт Улаанбаатар хотоос бас барилга хатаалтын юмтай санаачлаад хамтран хууль өргөн барихаар ажиллаж байгаа юм байна. Түүнчлэн газар эзэмших ашиглах эрхийн харилцаан дээр үндэслэж өмчлөх эрхийг дуусгавар болгодог зохицуулалтыг хальж, иргэдийн өмчлөх эрхийг хамгаалах ач холбогдолтой зохицуулалтыг тусгажээ. За мөн төрийн байгууллага, албан газар, албан хэрэгцээнийхээ бусад зориулалтаар газар эзэмших хүсэлт гаргасан нөхцөлд хүсэлтийг засгийн газар хурлаанаар шийдвэрлэхээр зохицуулсан байна. Инснээр төрийн байгууллагуудын газар эзэмших харилцаанд нэгцэн хяналт тавьж, хуулиар хүлээсэн төрийн чиг үүрэг хамааралгүй ашигын төлөөх үйл ажиллагаа эрхлэх боломж нөхцөлийг хязгаарлах юм а. Мөн намын бүлгээс улс орны эдийн засгийн байдлаа холбоотой хэд хэдэн асуудлыг хилэлцлээ. За сүүлийн 2 жил үргэлжилсэн ковидын мөр арилаг үед Орос Украиний дайны нөхцөл байдал Монгол улсын эдийн засагт тодорхой хэмжээний сөрөг нөлөө үзүүлж байгааг онцоллоо. За тухайлбал Монгол улсын хувьд экспорт, импорт хязгаарлагдах мөлхөрөнд байна. Орос Албан улс Украиний дайнтай холбоотойгоор дэлхийн нийтэд шатгууны нөсөж Монгол улсад үнийн хөргөлт буурахгүй байгаа юм. Мөн ам долларын ханш төгрөгийн эсрэг чангарч байгаа зэрэг олон асуудалд эдийн засагчид нөхцөл байдлыг ойрын хугацаанд дээрдгэргүй байгаа талаар анхааруулж байсан бол за үүнтэй холбогдуулан цаашид нэг удаа арга хэмжээ авч шуурах биш улс их хурл засгийн газраас тодорхой хөтөлбөр чиглэл гаргах ёстой гэсэн дүгнэлтэнд хүрчээ. Хөгжлийн банкны зээлийн 65% нь буюу 2.3 их найд төгрөг чанаргүй зээлийн ангилалд шилжсэн. За энэ нь улсын төсвийн 15%-тай тэнцэж байгаа нь үндэсний аюулгүй байдалд аюул учруулах хэмжээнд хүрэхэд үзүүлэлт болж байгаа. Өнгөрсөн сарын хугацаанд алхтаа тэмцэх газраас Хөгжлийн банкны 73 зээлдэгчийг нэг бүрчлэн шалгах явцад 107.5 тэрбум төгрөгийн зээлийн иргэн төлүүлсэн. За үүнээс хойш банкны зээлийн иргэн төлсөн зээлдэгч байхгүй. Хөгжлийн банкны чанаргүй зээлдэгчид дотор улсын хурлд хамаарал бүхий хэд хэдэн иргэмүүд байгаа нь хэрэг шийдвэрлэх явцад саад учруулж хэргийг удаашруулж байгаа талаар мэдээлсэн юм а. Тэгвэл тус банктай холбоотой шалгалтын ажлыг олон нийтийн хяналттай явуулахыг шаардж байна. Өнгөрсөн энэ сар гарын хугацаанд за Хөгжлийн банкны энэ 73 зээлдэгчийн 107.5 тэрбум төгрөгийн зээлийг иргэн төвлөрүүлснэг тооцох юм бол доривтой ажил энэ хугацаанд хийсэнгүй. За энэ бол үнэхээр Монгол улсад энэ авилгал хийл ахвал өмчийн эсрэг гэмт хэрэг ямар хэмжээнд хүрснийг нотлох хамгийн том гэмт хэрэг энэ болсон. За энэ хэрэгт өнөөдөр Монгол улсын ерөнхий аудитраас өгсүүлээд улсын хурл засгийн газрын гишүүд за тэрч байтугаад сангийн сайд нь хүртэл өөрөө авсан энэ зээлийг ийм зүйлд бол олон нийтэд ил тод боллоо. За харамсалтай нь одоо энийг хурдан шалгаж шийдэх энэ гин буруутай этгээдүүдэд хуулийн дагуу хариуцлага хүлээлгэх асуудал маш удаашралтай байна. Үүний учир шалтгааныг бид нар юутай холбож үзэж байна гэхээр энэ хүмүүс бол өнөөдөр энэ хяналт тавьын шалгана гэдэг байгаа хүмүүс. Өөрөөр хэлэх юм бол энэ улсын хурлд энэ зээлдэгчт нь өөрсдөө байгаа учраас ингээд би бинийг хамгаалаад өөрийгөө хамгаалаад үди үрчэнэ гэсэн ийм үнэлт үнэлтийг бид нэр өгч байгаа.
Прокурорын тухай хуулийн 8.1, 8.2 дахь заалтыг үндэслэн прокурорын байгууллага өөрөө болон авлигатай тэмцэх газарт зөвшөөрөл олгох замаар хуулийн дагуу хөгжлийн банкны шалгалт үйл ажиллагааг олон нийтэд нээлттэй байлгах хүсэлтийг авлигатай тэмцэх газрын олон нийтийн зөвлөлийн гишүүд тавьж байна. Ер нь бид нар ингэж нэг хэргийг шалгадаг, ялгаргүйгээр ял шийтгэл оноож чаддаг энэ одоо манай хуулийн тогтолцоо эрүүлж хэрэгтэй байгаа хгүй. Энэ хөгжлийн банк гэдэг бол маш тодорхой, маш илэрхий одоо энийг нууцлаадах шаардлагагүй юм баг зүйл байгаа хгүй. Нийлж агаад одоо хөрөнгө мөнгөгүй хүмүүс одоо шил давуу байдал олгоод зээл олгосон ч байдг юм уу? Одоо ийм тодорхой асуудлуудыг шалгаж өнөөдрийг хүртэл одоо хин нэг итгээд хариуцлах хүлээлэх тухай яригдахгүй байна гэдэг нь харамсалтай байна. Хуулийн тухай хуулийн 8.1-дэр хуулиар нууцлахаар тогтоосноос бусад асуудлаар гаргаж байгаа прокурорын шийдвэр ил тод байна гэж байна. За 8.2-дэр нь хэрэг хяна шийдвэрлэх ажиллагаанд сөрөг нөлөө үзүүлэх болон хуулиар хориглосноос бусад тохиолдолд прокурор түүний зөвшөөрснөөр холбогдох албан тушаалтан хэрэг хяна шийдвэрлэх ажиллагааны явц шийдвэрлэлтийн талаар олон нийт албан тушаалтан хүн хуулийн этгээдэд мэдээлэл өгч болно гэж байна. Тэгэхээр энэ мэдээллийг бид нар шаардаж авмаар байна. Бүгдээрээ. Улс орны хөгжилд хувь нэмрээ оруулах гэсэн өрхийн болоод жижиг дунд үйлдвэрлэл эрхэлдэг иргэдийн боломжийг хулгайлсан чанаргүй зээлдэгч нарт төр төмөр нүрэ харуулах цаг болсон юм а. За тиймээс нийгэмдэх авилгын нөхцөл байдлыг үнэлж мэдээлэл хүргэхээ дагуу улсын хурлын дарга Зандар Шатар Монгол улсын ерхий сайд Оюу Эрдэнэ нарт хөгжлийн банкны шалгалтын шийдвэрийг нээлттэй ил тод байлгах хүсэлтийг авилгатай тэмцэх газрын олон нийтийн зөвлөлөөс хүргүүллээ. Олон улсын стандартад улс орнуудын нутаг дэвсгэрийн 30 орчим хувь нь ой мод байвал цохимжтой гэж үздэг бол манай улсад 8 хүрэхгүй хувь нь ой мод байгаа маа. Үүнтэй холбоотой ерөнхийлөгчийн санаачилсан тэрбум мод тарих үндэсний хөтөлбөрийн хүрээнд Улаанбаатар хотын хэмжээнд 2030 он гэхэд 120 сая мод тарихаар төлөвлөд байна. Улаанбаатар хотод 120 сая мод тарих төлөвлөгөө гарсан. Төлөвлөгөөний хүрээнд дүүрэг бүрт ногоон байгууламж хэрэгдэхээр газар хөрсний судалгаа хийгдэж эхэлсэн байна. Мөн улсаас иргэд өөрсдөө өмчийн хашаа цэслэнгийн газар тарьсан модыг улсын айн санд бүртгэн худалдан авах урамшууллт ажил хийгдэх тухай ярьж байна. За ер нь бол иргэдийг яг өөрсдийн санаачлагаар мод тарих тухайн газрыг бол одоо бид дүүрэг болгонд газрын судалгаа хийгдэж байна. За тэгээд тодорхой одоо иргэдийн яг өөрсдийн санаачлагаар тарьдаг цэцэрлэгт хүрээлэнгүүдийг байгуулах дүүрэг болгонд за мөн хашаанда тарьсан болон цуслангийнхаа газар дээр тарьсан модтыг нь ойн санд бүртгэн аван улс өөрөө нийслэл өөрөө худалдаж авах талаар урамшууллын системийг бас боловсруулаад явж байгаа. Нийслэл хотын ногоон байгууламжид улаас мод хөвчлэн тарьснаас намрын үлрэлд модны хөвөн ихээр гарч иргэдэд харшил үүсгэх гол шалтгаан болж байна. За үүнээс урьдчилан сэргийлэх зорилгоор хот суурин газарт мөнх ногоон модны төрлүүдийг сонголт суулгах, мөн улаас модны мөчрийг цаг тухайд нь тайран засах хэрэгтэйг мэрэгжилтнүүд анхааруулж байна. Улаас гээд навчт модны үр юм баггүй. Тэгээд тэр болохоор хаврын үлрэлд үр яг тэгж гарч байгаа нь хөв гэж яриад байгаа нь болохоор үр улаас гэдэг модны. Яг өөртөө тохирсон мод тарих хэрэгтэй хүмүүс бол ирэх. За ингээ хотод болохоор одоо нэлээ олон жил тарихдсан модууд байгаа. Тэгэд хавар болгон арчилгаа хийдэг штеп. Одоо мөчөр тайрж барьдаг тий. Тэгэхээр ер нь бол үр хайх нь багасчдаг. Тэнгүүтээ юм улаас шир дандаа ер улаасыг сонгож тарил. Тэгэд хотын ногоон байгууламжид ер бидэн одоо мөнх ногоон модууд тарил бас их ашигтай. Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилсан тэрбум мод үндэсний хөтөлбөрт хамгийн идэвхтэй оролцох ёстой гол салбаруудын нэг бол уул уурхай юм а. Учир нь уурхай олборлолт хийсэн газар нөхөн сэргээлт хийгдэх ажил удаашртгаас болж ногоон байгууламж сүйтэх, байгаль экологийн тэнцвэр алдагдах үндсэн шалтгаан болж байгаа юм. За тиймээс уул уурхай компаниуд зорилт тавьж мод тарих үндэсний хөтөлбөрт нэгдэт байгаа билээ. Тэгвэл уурхайн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг 21 аж ахуйн нэгж нийт 608 сая 500 мянган мод тарьж ургуулхаа баталгаажуулсан байдаг юм а. Мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Одоо та бүхэндээ зарим мэдээллийг товчоор хүргэе. Сонирхчийн боксийн улсын аварга шалгуулах тэмцээн Монгол бүхий өргөнд 7 хоног үргэлжлэн аваргуудаа тодрууллаа.
Тэмцээнд нийт 41 байгууллага боёо спорт клуб хорооны 200 орчим тамирчин оролцсон. Үүнээс 24 алтан медаль хүртэж шигшээ багийн бүрэлдэхүүнд багтах за цаашлаад олон улсын тэмцээнд оролцох хэрэг авлаа. Олон улсын боксын холбооны шинжилтэй холбоотойгоор энэ удаа эрэгтэй 13, эмэгтэй 11 жингийн тулаанууд болсон нь өмнө нь байгаагүй олон медаль гардуулах шалтгаан болсон байна. Монгол улсын ерөнхий прокурор Жаргал Сайхан бүгд найрамдахтад ард улсын ардын дээд прокурорын газрын ерөнхий прокурор Жанжунтай өнөөдөр цахим уулзалт хийлээ. Уулзалтын үеэр хоёр улсын ерөнхий прокурорууд өөрсдийн улсад сүүлийн жилүүдэд хэрэгжиж байгаа шинэ эрх зүйн зохицуулалтын талаар танилцууллаа. Тухайлбал Монголын улсын талаас прокурор төр нийтийн ашиг сонирхлыг хамгаалах талаар, хятадын талаас гэм бурга хүлэн зөвшөөрсөн хүнд хөнгөн ял оногдуулах, цөөн баривчлага ухаалаг шийдвэрлэлт, нийтийн ашиг сонирхлын хамгаалах ажлын хэрэгжилт үрдөнгийн талаар тус тус танилцуулж харилцсан мэдээлэл солилцсон юм а. Цаашид талууд энэхүү уулзалтын үеэр яригдсан тодорхой асуудлуудын хүрээнд цахимаар болон танхимаар ажил хэрэгэн уулзалт зохион байгуулж, туршлага судлах, хил орчмын прокурорын газруудын харилцаа, хамтын ажиллагааг үргэжүүлэх, хүний нөөцийг хөгжүүлэх, хамтарсан сургалт зохион байгуулах зэргээр хамтран ажиллахаар харилцсан тохиролцлоо. Ковидын нөхцөл байдлаас шалтгаалan манай улсын аялжуулчлалын салбар 2021 онд 128 хоног хатуу хөлхөрөнд ажиллаагүй, 115 хоног хязгаарлаг нөхцөлд ажилласан, 91 хоног ашиггүй ажилласан байна. Харин зочид буудлуудын тухайд улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулдаг 435 буудал 278-аас 297 тэрбум төгрөгийн алдагдал хүлээсэн. 2021 онд туур операторын ажилчид, хөтлөгч, тайлбарлагч нар нийтдээ 16 тэрбум 871.9 сая төгрөгийн цалингаа алдсан байна. Үүнээс 2 тэрбум 24.6 сая төгрөг нийгмийн даатгалд төлөгдөх байжээ. Туур операторын ажилчид болон хөтчийн цалинг 1.2-2.4 саяар дунджилсан байна. Жуулчдын худалдан авалт ялангуяа Улаанбаатар хотын эдийн засагт томоохон хувь нэмэр оруулга. Тэгвэл Улаанбаатар хот 631.6 сая Америк долларын орлого алджээ. Нийслэлийн хоолны газрууд гэхэд 69.59 сая Америк долларын орлого олох боломжтой байжээ. Улаанбаатар хотын агаарын бохирдол маш хэмжээтэй байгаа хэдий ч 24 цаг үргэлжилдэггүй. Тиймээс Улаанбаатар хотын агаарын бохирдол хамгийн бага үе буюу 13-аас 17 цагийн хооронд цонхоо нээж агаар сэлэхийг зөвлөж байна. Мөн хүүхдүүдэд дээрх цагуудад агаарлуулж хэвшхийг эрдэмтэд хэлж байна. Эрдэмтэд Улаанбаатар хотын агаарын бохирдлыг тогтмол хэмжиж байна. Судалгаанаас харахад оройн 18 цагаас эхлээд агаарын бохирдол стандартаас 10-аас 20 дахин их болдог. Үүрийн 5 цагт буурснаа 7 цагт дахин нэмэгддэг байна. Харин Улаанбаатар хотын айл нэг цэгт агаарын бохирдол бага их гэсэн ойлголт байхгүй гэдгийг бас хэлж байгаа юм а. Жилийн дөрвөн өдрөлд өдөр бүр хэмжилт хийхэд нэг зүйл тогтмол ажиглагдсан байна. Тодорхойлбол маш өндөр бохирдолтой өдөрч гэсэн өдрийн 13 цагаас 17 цагийн хооронд хотын бүх цэгт агаарын бохирдол багасж стандарт хэмжээ буюу 58 микрокуб болдог байна. Тиймээс иргэд гэр ажлын байранд агаар сэлгэлт хийхдээ өдрийн 13-аас 17 цагийг сонгох хэрэгтэй. Мөн хүүхдээ салхилуулахтай ч гэсэн дээрх цагийн хуваарийг тооцоолж байх хэрэгтэйг сануулж байгаа юм а. Тэгээ энэ дээр дахиад бид нар одоо анализуд хийсэн. Дахиад нөгөө хортой бодисууд илэрч байгаа. Хүнд элементүүд маш ихээр л доо цоглуулж байгаа гэж. За энийг бол Улаанбаатар хотын 40 эдэн зэгээс бол авсан байна. Гэр ороолол, байшин ороолол, үйлдвэрмс. Ер нь бол бүх зэгүүд хоорондоо ялгаагүй. Хүмүүс ингэж бодож гэр ороолол нь илүү бохирч юм уу гэж харж байгаа боловч агаар гэдэг чинь тэгж ялгахгүй шүү дээ. Гэр ороолол үүсэл хотын төвөө бохирдуулалт, дамжаал, нисэх ярмаг гэл ингээд өдөртөө шилжиж шүү дээ. Тэгэхээр бүх л газрууд адилхан бохирч байгаа байхгүй. За энэ уулын амын хэсэг л арай гайгүй байх ах шиг байгаа. Одоо зайсан их тэнгэр, бага тэнгэр гэдэг юм. Тэрнээс нааш хэсэг бол ер нь бүгд жигдэх юм бохир. Оройтой ингээд хотын төвөр баг юм шиг нэ шүн болгон хотын төв рүү шилж ороод ирдэг юм. Тэгэхээр энэ нөгөө тоосны анализ хийхэд бол ялгаагүй гарч. Тэр нөгөө агарын бохирдол баг хэсэгт байрладаг энэ төр гэсэн. Тэр бол өөрөөсөө л байх. Ер нь бол тийм гэж хэлж байна. Хайцсангуу одоо хотын урд хэсэг бүр туул голоос цааш хэсгүүд бол баг. А тэрнээс нааш нь бол туул гол чи өөрөө нөгөө хүүтэй агаар гаргад хүүтэй агаар боронттой дээрээс нь хүүтэй агаар маш явж яддаг учраас тэрнийг дагаад агааны бохирдол урагш байгаа жоон шилжиж байгаа. Тэр хамгаалт болж байгаа гэсэн өвдөв үйт. Тийм учраас тэр голын цаатал бол арчингуй арай баг. А түүнээс нааш хэсгүүд бол ерөнхийдөө адилхан бүгд л одоо агааны бохирдол шилжиж дамжиж өнгөрч байна гэсэн үг.
Өвлий үлдэрдээс гадан хавар намар хийсэн судлагаар гадаад орчинд бохирдол харьцангуй багч дотоод орчныг их байдаг байна. Намар халаалт ирэхэд бүгд цонхоо онгоолгохоор гаднах бохирдол орж ирдэг. Уг нь цонхоо онгоолгох биш халаалтаа багасгах хэрэгтэй гэдгийг эрдэмтэд сануулж байгаа юм. Цонхоо онгоолгож байгаад хаачхаар дотоод орчны агаар бохирдоодод маш удаан тогтдог. Тухайлбал агаарын бохирдол өндөр үедээ цонхоо онгоолгож байгаад хаачхвал өрөөнд шүнжин бохирдолтой байдаг байна. Учир нь гадаад орчин шиг агаар сэлгэлт шилжилт хөдөлгөөн явагддаг юм байна. Тиймээс иргэд агаар сэлгэлтийг хавар намартаа ч гэсэн анхаарч байх хэрэгтэй юм аа. Эпилепси боёо унаж татах өвчтэй хүмүүс бидний дунд чимээгүйхэн амьдарсаар байна. Ийм төрлийн өвчтэй хүмүүс гаднаасаа жирийн иргэдээс ялгахтгүй мэт боловч хизээ хаан татаж унах бол гэсэн мөхийн айцтай амьдардаг. Учир нь унаж татах өвчтэй хүнд анхны тусламж үзүүлэх мэдлэг иргэдэд дутмаг байгаа нь тухайн иргэдийг тусламж авч чадахгүй элдв эрсдэлд өртөхүй гэсэн айцтай амьдрахад хүргэдэг байна. Эпилепси буюу унаж татах өвчний эсрэг нэн тэргүүний авч хэрэгжүүлэх ажил бол нийт хүн амын дунд эпилепсийн талаарх ойлголтыг сайжруулах, өвчтөв хүнд болон гэр бүлийн нийгмээс үзүүлэх дарамтыг багасгах явдал юм аа. Өнөөдөр гудамжинд хэвтэж байгаа хэн нэгэн хүнийг согтуу хүн, архичин хүн гэж авч үзэх нь илбэг. Гэвч тухайн иргэн нь эпилепси өвчнөр шаналж яваа хэн нэгэн ч байж болох юм аа. Учир нь эпилепси буюу унаж татах өвчнөд иргэдийн хувьд хизээж хаанч унах эрсдлийг үүрч явдаг юм аа. Дэдний таталт нь янз бүр, зарим нь богино хугацаанд таталт өгдөг болоо, зарим нь урт хугацааны таталт өгч, яаралтай тусламж хүргээгүй улмаас амиа алдах тохиолдолж цөөнгүй байдаг байна. Оюуны бэрхшээлийн тал дээр гэхэлээр оюуны бэрхшээлийн хүчин дотроо 70 орчим төрөлтэй. Энийг одоо улсын хэмжээнд эхлээд ойлгохгүй байдаг гэсэн одоо жишээ аваад хэлэхэд одоо хуулийн зөвлөх хийдэг хүн өндөр потенциалтай тийм үү? Тэр хүн гадаа ухаалаг үндсэн бахад нэг сэрхэд эрүүлжүүлэхэд сэрж. Тэгэхээр энэ тал дээр хүртэл үйлчлэгээний байгууллагад хүртэл одоо нээлттэй харилцах хэрэгтэй байгаад байна. Гадаадд бол одоо бугуурч зүгээд баркод хийгээд тухайн бугуурчудаа одоо энэ хүн гадаа ухаалтад унцсан байхад юунаас болоод ухаалтад анхан тусламж хүнд эхэлж төрүүлж чадахгүй тэр тухайн хүний утасны дугаар хүртэл гарч ирдэг. Тэгэхээр тийм зүйлсийг нь хүртэл оруулж ирэхэд одоо үнэхээр одоо төрөмс байгууллагад бол сахуужилтын хувьд өндөрлөлтөй байгаад нь энийг нь төр хамтран ажиллаж одоо үйл ажиллагаанд оролцуулах гэж эхнээс л одоо ярьж эхэлж байна. Улсын эмэлгүүдийн хувьд аль ч шатантайч байсан унаж татах өвчнийг онцлох эмчлэх тал дээр сул байдгаас иргэд хувийн хөвшлийн эмэлгийг зорхоос өөр сонголтгүй болдог байна. Мөн энэ төрлийн өвчний эмийн хангамж манай оронд маш муу. Ихэнх хэм нь хориотын эмийн жагсаалтанд багтсан байдаг учраас энэ төрлийн өвчтөд хүмүүсийн хувьд хилээр нууцаар оруулж ирсэн эмийг хэрэглэхээс өөр сонголтгүй болдог байна. Хамгийн эхлээд өрхийн эмнэлэг дээр очдог өрхийн эмнэлгийн эмч суулгач нар маань үнэхээр чадахгүй болчиход байна сүүлийн үед. Харьцангуй тэр тухайн машин тодорхойлж чадахгүй энийг ч мэдэхгүй байна. Ямар учраас юунаас унаж байгаа эсвэл хоёрын хооронд нэг дүнгийн нөгөө өвчнийн намдах юм өгч жишээтэй тиймэрхүү байдлаар явуулж байна. Тэгээд бидний уудаг юм гэхэд дотроо 30 гаруй төрөл үүдэг. Тэрнээс Монгол улсад чөлөөтэй орж ирдэг нь 10 орчим төрөл үүдэг. Бусад нь Монгол улсад орох 20-тэй байдаг бүр. Тэгэхээр энэ талын эмийг хүртэл оруулж ирэх хэрэгтэй. Тэгээд тухайн хүний эхлээд мэдээж нэг анхан үзэж байна. Тэр хүн чинь одоо өрхийн эм сувилагч нар болохоор тэгээд өнгөж арах цагаад өнгөрөх биш. Тухайн өвчнийг яг үнэхээр тэр яг ямар өвчтэй вэ гэдгийг тодорхой мэдэх хэрэгтэй байгаа даа. Оншоо тодорхойлох. Одоо тэгээд өөрсдөөсөө тэр зүйлсээ зайлс хийгээд одоо өндөр үн төлбөртэй одоо эмч нар руу одоо эмнэлэг рүү явуулж гэнэ гэсэн үг шүү дээ. Мэдээж тэр хүмүүс нь чадхцсан хүмүүс байгаа. Ундаг татдаг өвчтөд хүмүүсийг нийгэмд ташаа ойлгох нь илбэг байсаар байна. Иймд энэ өвчний талаар нийгэм таниулах, мэдээлэхэд мэдлэг өгөх хэрэгтэй байгаа юм. Хамгийн эхлээд энэ өвчнээ гэж сэтгцэн биш, мэдрэлийн өвчин гэж ойлгох хэрэгтэй байгаа юм. Унаж татдаг өвчтөд хүн олон нийтийн өмнө унаж татаад эхлэхээр нийгмээсээ амархан гадуурхагдж сэтгэл зүйн цочрол ордог байна. Мөн өөрийгөө нийгмээс тусгаарлаж эхэлдэг байна. Тиймээс энэ төрлийн өвчтөд хүмүүст ээлтэй нийгмийг бүрдүүлэх хэрэгтэйг энд сануулъя. Мэдээлэл хөтөлбөртэй хамт байгаад баярлалаа. Одоо та бүхэндээ хилэн чанад үргэлжсэн мэдээллийг хүргэе.
Давай гаргийн мэнд хөргөө үзэгчтэй, за гадаад мэдээ эхлэж байна. За студид олуулсан таамж гантуулга, за сэтгүүлч мэнгур сүрнээр ажиллаж байгаа юм аа. Өнгөрсөн амралтын өдрүүдэд ялангуяа одоо Орос Албаны улсын элч сайдын яамны гадаа болвол хэсэг иргэд олвол нэгдэж чагслаа. За үүнтэй холбоотойгоор нөө уар, нөө путинч гэдэг юм уу урайлгалоо цан гаргаж дэвшүүлж байна. За үүнтэй холбоотойгоор Монгол улс олвол төвийг сахих ийм одоо үзэл баримталтай гэж үзчихсэн ч за иргэдийн хувьд иргэний нийгмийн зарим нэг байгууллагуудын хувьд за тодорхойгүй шалтгаанаар одоо дайныг эсэргүүцэн чигсалт цуглааныг зохион байгуулж байгаа нь за иргэд Монгол улсын хувьд бас энэ одоо Орос Украинтай холбоотой дайны асуудал нь манайх руу ямар байдлаар нөлөөлөх ийм одоо эрсдлийг дагуулж байна гэж харж амлаа. Тэгэхээр бол бид энэ хүү асуудалд бол хандахтаа нэн тэргүнд Монгол улсын үндэсний аюулгүй байдал гэдэг зүйлийг бол анхаарал давах хэрэгтэй. Хоёрдугаар гэвэл Монгол улсын ирээдүйн хөгжил юунд бол оршиж байгаа гэдвээ гэдгийг бол ойлгох ёстой юм л да. Саяхныг бол болтол монголчууд бол гадаад бодлоготой бол нэгэнт Оросын холбооны улс Монголыг бол хамгаалах учраас бид жишээлбэл батлан хамгаалах хүчин дээр ч юм уу анхаарал тавихгүй амглан тайван байж бол болно гэж хэл үздэг байсан шүү дээ. 1911 оны үндэсний эрх чөлөөний хувьсгалаас бол хойш 1921 оны Ардын хувьсгалаас хойш энэхүү 100 гаруй жилийн туршид монголчууд бараг унтаа байдалд бол байсан шүү дээ. Энэхүү нойрноос сэрж тарих толгоёо ажилуулах хэрэгтэй байхаа гэж би бодож бол байна л да. Тэгэхээр бол монголчуудын одоо хүртэл хийж бол байгаа бүхэл зүйл нь ердөөсөл Түүхийн энэхүү урсгалыг бол дагаж бол хуйларсан ямар ч бол бодлогогүй хүмүүсийн үйлдэл байна шүү дээ. Өнгөрсөн 100 жилийг бол Монгол улс бол унтаа өнгөрөөлөө. Нөгөө богд эзэн хааны бол мөрөөдөд бол байсан ядаж ганц зэвсгийн үйлдвэр бол Монгол улсад бол байхгүй байна шүү дээ. Ингээд бол Орос Украины дайны үеэр ерөнхийлөгч Владимир Путин олон улсын хориг гаргах хэмжээнд бол өртлөө. Оросын холбооны улсын хувьд бол аимшигтай эдийн засгийн хямрал хүлээж бол байна. Оросын холбооны улс ирээдүйд салж бутарч бол магадгүй гэсэн мэдээллийг сонсоод монголчууд ердөөсөл үннийг хүлээж авч чадахгүй нөгөө тэмээ хэр бол айхтаа толгоёо эсэн чигтгэж шиг л тийм байдлаар бол хүлээж бол аваад бол байна шүү дээ. Харин бид үүний оронд толгоёо ажилуулах ёстой. Миний бодлоор бол Оросын холбооны улсын Элчин сайдын яамны гадаа эсэргүүцлийн жагсаал хийж бол байгаа хүмүүс бол 100 жилийн туршид унтаа байдлаар бол байгаа монголчуудаас ямар ч ялгаагүй байгаа юм. Учир нь тэдний тарих толгойд одоо Украин дийлэх нь бол Америк дийлэх нь гэж байгаа учраас бид бушуухан Америкийн талд бол байгаагаа харуулах ёстой гэсэн зарчмаар Оросын элчин сайдын яамны гадаа эсэргүүцлийн жагсаал бол хийх гээд оролдоод бол байх шиг байна шүү дээ. Гэтэл Оросын холбооны улстай хил залгадаг зарим улс орн Түрк, Казахстан, Хятад энэ зэргийн улс орнууд Оросын холбооны улсаас харилцаагаа дасгахыг бол хүсэхгүй харин улам батжуулах гэхдээ Америкийн нэгдсэн улстай бас харилцаагаа муутгахгүй байхыг бол хүсэж байна шүү дээ. Нэг талаас Оросын холбооны улс бол ингэж хүнд байдалд бол орж Магдгүй задрах аюулд бол ороод бол байгаа нь Монгол улсад бол аюулыг авчирчвал байгаа ч гэсэн энэ бол Монгол улсын хувьд хөгжлийн цоошин өрд өмнөл харагдаагүй замыг бол харуулж байна гэсэн үг юм л да. Яагаад вэ гэх юм бол барууны хориг гаргах хэмжээнд бол өртсөн Оросын томоохон үйлдвэрүүд компаниуд үйлдвэрүүдээ гадаад улс оронд бол байршуулж эхэлсэн шүү дээ. Хориг гарах хэмжээнээс бол зайлсхийхин тулд интернетийн маш олон блогерууд гадаад улс орны харьяалалтад орж эхэлдэг шүү дээ. Оросоос бол одоогийн байдлаар 71 мянга гаруй компьютерийн программистууд гараад явчаад бол байна шүү дээ. Монгол улс энэхүү асар их түүхийн том хөдөлгөөнийг өөрийн талдад ашигтайгаар бол оруулахын тулд Оросын холбооны улсыг аль болохоор дэмжиж Оросын холбооны улсын үйлдвэрүүдийг Монголын улсын нутаг дэвсгэдээр оруулж ирээд энэ нь Монгол улсын аж үйлдвэрийн хөгжилд хятадаас хамааралгүй байхад маш том боломж гарч иж байгаа гэдгийг бид ойлгох ёстой юм. Ийм ч учраас Оросын холбооны улстай тогтоосон харилцаа холбоог ерөөсөө гээгдүүлж ерөөсөө болохгүй, муутгах болохгүй. Улаанбаатар хотод байгаа
Оросын Осмоны эсчин сайтын ямыг хаалгачгаж болохгүй юм. Ийм ч учраас бид Оросын Холбооны улстай зөв харилцаж байгаа. Оросын Холбооны улстай явуулж байгаа харилцаанаас ашиг олоод байгаа. Тэрхүү улс орнуудын туршлагыг бол суралцах ёстой. Жишээлбэл одоо Самара хотод бол байдаг автомашины үйлдвэрээс Францын Renault компани бол өөрийнхөө хөрөнгө оруулалтыг бол татаж юул байна шүү дээ. Самара хотын автомашины үйлдвэр гэдэг нь нөгөө социализмын үеийн автоваз гэдэг нэртэй аврах том үйлдвэр шүү дээ. Тэр үйлдвэр ямар нэгэн байдлаар бол оршин тогтнохыг хичээх нь гэдэг нь бол тодорхой. Ямар нэгэн байдлаар бол хаа нэгтээ бол үйлдвэрээ оруулна. Тэгэхээр бол бодоод үзэхэд хамгийн зөв зам нь орсуудын хувьд бол Казахстанд бол үйлдвэрлэлээ байрлуулах байдлуулна гэдэг нь тодорхой яг одоо тодорхой болчиход бол байна шүү дээ. Тэгэхээр бол монголчууд ч гэсэн яг энэ хүү нөхцөл байдлаас маш хурдан зөв дүгнэлт хийж зөв шийдвэрийг гаргах ёстой. Оросын холбооны улсын элчин сайдын яамны гадаа эсэргүүцлийн жагсаал хийж байгаа хүмүүсийн тариг толгой бол яг л нөгөө 100 жилийн туршид унтай байдлаар бол өнгөрсөн монголчуудын тариг толгойтой яг адилхан огтхон ч бол ажиллахгүй байгааг бол энэхүү үйл явдал харуулж байна. Монгол улсын хувьд интернетийнх нөгөө цахим орчныг бол хөгжүүлэх сайхан боломж нь бас энд бол гарч ирж байна шүү дээ. Интернетийн тухайлбал Оросын холбооны улсад бол YouTube-ыг бол удахгүй хаах гэж бол байгаа. Instagram-ыг бол хаачихсан. Тэгэхээр бол маш олон блог бичдэг хүмүүс сэм хувьд бол ажилгүй болно гэж айж бол байгаа шүү дээ. Тэр хүмүүсийг жишээлбэл Монголын харьяалалтай болгох юм бол тэр хүмүүс монголоор бол дамжуулан чөлөөтэй үйл ажиллагаагаа явуулах боломжтой болно. А тэр блогеруудын араас программистууд дагна, программистуудын араас өндөр технологи дагна, өндөр технологийн араас аж үйлдвэрийн хөгжил дагна гэдгийг бол бид ойлгох ёстой юм а. За танд баярлалаа. Үзэгчтэй даваа гарагийн гадаад мэдээ энэ хүрээд өндөрлөж байна. Арамидэнд хүрээд өндөрлөж байна. Бидний бэлтгэсэн мэдээллийн хөтөлбөртэй хамт байсан даарлаа. Баярлалаа.